Blue is the Mongolian color. Blue, the color of the sky. The Abo, the Mongolian shrine, connects the sky to the earth and to the hell hidden below. Энэ одоо бол Хятадны тал байдаг. Дүнгээр юм уу? Тийм үү? Ингэж хэлж байгаа. Инхнэр юм бол энэ бол бүр хятадын хатад гэртэл гэж. Энэ бол дүнгээгийн газар дээр зорж байгаа. Энэ хятад хүн айл газар очиж хятад болсон гэж хэлэхээс манай Монгол бол жуухан байхгүй үү? Гэнэр зарим нь одоо нас бол сая түүх шадар дээр бичигдээд мэдгэж. Зарим нь Монгол гэдгийг мэдгүй бол гадаадд байгаа гэж би боддог. Ар Монгол гэж байдаг болохоос өвөр Монгол гэж байхгүй. Бид бол хятадаа л гэж ийм нэг нэртэй. Тийм үед "700 years ago, the Mongolians ruled the largest empire the world had ever seen, stretching from Russia to Hungary, from China to Persia. The nomads of Inner Mongolia now live in China, not as conquerors, but as the conquered. Uncertain of their future, they are today attempting to reinvent their culture and their identity from the past. To the north is Russia and an independent Mongolian republic, but all around them are the Chinese. Сахар савчих элдний ир болсон сарих дуулганы дал болсон сахар түмэн 6 түмэн Монголын магтаалаас сахар царцаахай цадсан хойнон голиохой манай нутгийн дайралцаа үгнэс ихэр 6 түмэн үхрийн боор шиг Монгол сахар удмын гавьяаг охор мүү сэтгэдэг байв. Чахар чахар явдалтай хааны гэр тэргийг сахар миний удам хөөглөж явсан үлгэр буй. Ахар хурган эсгий даян хааны үхэгт сахар түмний нэмэр жавар хаасан домог буй. Өгсөж явсан гүрэн хагсаж унах эндэнсэнд төрийн бүс нүр чангалахаар пүрхэрж болсон сахар. Дуутай суутай гүрнийг луутай ил дээр цавчихад цөстэй төрөн хаацайлж цустай унсан сахар. Манжихаадын нүрэнд цөлөгдөж төөрсөн сахар, гүнж дэлхийн бөөрөнд тэлэгдэж цөөрсөн сахар. Дэгжиж босдоггүй Монголоосон зовлонгон өвлсөн сахар, нэгжиж болдоггүй сэтгэлдэн тамгын хадгалсан сахар. Ихэр 6 түмэн үхрийн бөөр шиг Монгол сахар миний үгийг охор бүү сэтгэдэг байв. Нэгдэн босох Монгол хас буу тамгаан үгийлбэл лэгдэн хотогтын удмаас асуу сугай автугай. Тулгуур Чингисийн тамга итгэж болно сахарт буй тулгар ихэс хөвгүүн хатгаж төрнө аюу тугай. Магтаал Монгол хүн амны хам бэлгээр мэргэн үг. Нэмэр чимгийн тааруулж нэгэн магтаал хэлий, өөрийн Монгол орноо өөдөн татаж магтая. Паангар бөөнөгөр гүлгийг арслан гэж магтая. Гаангар гонгор хайнгийг заан гэж магтая. Өвгөр бөөгөр гэрэн өргөө гэж магтая. Сөөгөр шоогор хүүгэн баатар гэж магтая. Хөхрийн амттай шандыг аршаан гэж магтая. Үхрийн ширэн хөхүүрийг даллаг гэж магтая. Хаарц, сагаа, шар сүүг магтая. Ааруулдардаг чулууг магтая. Хашин халтар морийг магтая. Тосон бор эмэгнийг магтая. Хил дээр жагсан цэргийг магтая. Гол дээр зогссон гүүрийг магтая. Галдаан нэмсэн аргалыг магтая. Малдаан босгосон мануухайг магтая. Сайсан хайсан харгуйг магтая. Суусан сойсон хотыг магтая. Зөөсөн нуусан мардайг магтая. Зүйсэн наасан сүлдэн магтая. Нуулаад сөөрдгүй хоньоон магтая. Хуулаад хордгүй зэс сайн магтая. Галдаад сэрдгүй хөвчөөн магтая. Алдаад дуустдгүй нутгаан магтая. Харуул сайтай товгорон хайрхан гэж магтая. Хаваржаа намаржаа хоёрон диваажин гэж магтая. Азга дэвсэн хоймрон хевстэй гэж магтая. Аврал буулгахгүй дээдсэн бурхад гэж магтая. Зүдэрсэн номой түмнэн задарсан гэж магтая. Ядарсан буурай Монголон бадарсан гэж магтая. Тасархай аргамж сурыг огтулсан ч алдад элмэн үлдэн. Адсаг нэхийг хайчилсан ч алга дарман хоцорно. Ус мөрөн салаалсан ч горхимоос өргөн, уул нуруу өвгөрсөн ч толгодоос өндөрөө. Будам манан бүрхсэн ч газар тэнгэр мэдэгдэн, буурал дээдэс өтөлсөн ч удам мухсаа танигдана. Могой гурав хэрчигдсэн ч бүрвлээс урт, Монгол гурав таслагдсан ч Францаас томоо. Амархан сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Азтай сайхан баярлцгааж байна уу, наадамчдаа. Монгол наадмын цэнхэр сачхан дэгдэж цэцгийн үнэр дүүрэн шингэсэн өнөөдрийн үзэтэй сайхан мэдчитгээг та бүхэндээ хүргэж байна. Шилэн гол аймгийн Хөвөө шар хушуунд болж байгаа 5 дугаар удааны улаан мочрын урлагийн найр. Хөвөө шар хушууны 14 дугаар ардын их баяр наадам 8 можорны анхдагч удааны Монгол шатрын уралдаанаа хамгийн сүүлчийн өдөр өлзий бэлэг оршсон өнөөдөр. Ийхүү өнөөдрийн уралдаанд оролцож байгаа бүхэл хүмүүстээ амжилт хүсье. Мөрөөдөл нь баялж байх болтугай. Наадамчин олноо баясгах болтугай. За ингээд одоо жайнаа тохлоо. Дагуулаад хүндэрлээ. За энэ Монгол улсын хувьд бол их шүрэн барилж байна. За ингээд дайрч гიშгээд болсон гоо тэгээд жайж жохоод залгуулаад одоо сайхан хөндрөөд Солоо чамгчтай Баттангуулын хаялаа. За эрхэм хүндэт үзэгчид саяын баруун үжимчдээ төмрөө болоод Монгол улсын начин Ямдан самбуу хоёрын барилдааныг манай талбай дахь хянагчдын хайснаар төмрөөгийг бол зүүн талаараа зогтон Ямдан самбуу начин хөлдсөн учраас талбай дахь хянагчийн хяналтаар манай хянагчийн дугайлангаас Өвөр Монголын Монгол бүхийн барилдааны дүрм ёсоор хөлдсөн бүхийг бол унсан тооттын учраас төмрөөг давснаар гаргалаа. За баруун зүгтээ чагаан зам бол одоо зүүн зүгийн мөнхөөтэй гэж байна. За ингээд чагаан зам бол одоо баруун талын сэжиг, зүүн талын сэжигийг үеийг хаялаа. За ингээд сүмбэ бол мөн идэр болоод дор батын татдаг татаагаараа төгсөг татаж хаялаа. Монгол улсын Булган аймгийн Арслан сүмбэ баруун зүгтээ төгсөөг зээл татаж хаялаа. За одоо арагчаа бол оюнгтай барьцаа болсон байна. За одоо арагчаа бол оюнгийн зүүн талаар бол давуул барьсан өндөрж байна. За Монгол улсын арагчаа зан Шулуухын уянгийг баруун талаараа хонторч хаялаа. За ер нь одоо саяас барьцаа олохгүй хөвгүүдэд байсан. Ингээд барьцаа олохоор бол шууд хонторч хайсан байна. Одоо баруун зүгтээ цагаан замтай ороод. За за. За одоо цагаан зам бол ястай сайхан мэдрэмжтэй барилдлаа. За ингээд Монгол улсын ямгад дайрч огтон цагаан зам бол зүүн талаараа бол ганцхан явах хаялаа. За шулуу чамсны чог мандлаа авахны асуулаа төрж дайраад хаялаа. За одоо аврын хартаа бол шулуугийн чогоодохыг хөмөрч хаялаа. За зүүн зүгтээ Батуу шулуухийн соёлыг одоо сольж бэлгэж байна. Баян нөгөө за бүр араас нь барилаа. За бүр алдлаа. За ингээд одоо шулуухийн соёлаа зүүн зүгтээ баа бодоод очтоо. За Монгол улсын арагчаан төмрөг дээр бод хаялаа. За энэ арагчаан тавдугаар буландаан баруун зүгтээ төмрөгийг хаялаа. За одоо зүүн зүгтээ Батуу Монгол улсын Зандан Батын жогч хаялаа. Хаяад гарлаа. За зүүн зүгтээ Алтан бабара Монгол улсын Булган аймгийн Сүмбэ арслангийн хаялаа. Амгалантаа за ингээд хошуу тойргийн насан цогт шулуун хуваа чангшнэ хас цогтоор 6-гийн даваагаа давж наадмын их хурлынхаа дээд аймд орлоо. За нарийн талбайн дунд бол бас нэг сайхан содон барилдаа гарч хошуу тойргийн алдар цогт шулуун хөхийн өлжиг жогч хаялаа. Авгын жаяа бол сайхан баруун талаараа жогч нартын өлжийн баярыг хайж хамгаалтын наадмынхаа дээд аймд тавилаа. За зүүн Бабатуу Монгол улсын арагчаа зааны хаялаа. За сайхан дэсээ дарцглаа. За баруун зүгтээ чагаан зан авгын алтайг зохиод хайж байна. За одоо зүүн зүгтээ алтан багана шулуун чамсаа чог мандлаа хаялаа. Бүх улсын үндэсний баян за ингээд сайхан зохиод хайчихлаа онооныхон бүхий. За хошуу төргийн насан зохиол бүх улсын үндэсний чуун дод үндэсний баян цуглаан дээр бол алтан медаль олж улсын аврах тэмэртээ чулгуулсан. За ингээд одоо зүүжвчний алтан баг нь авгын сайн зяг бол 2 сум дагуур гараа игээд нушчихлаа. Одоо зүүжвчний Батуу баруун зүгтээ чагаан заныг бол одоо сайхан араар нь хашиж аялаа. Хошуу тойргийн насан жогтол хошуу тойргийн алдар жогтыг бол дөрвөлжиж байж гисгэж аялаа. За зүүжвчний алтан баг нь бол зүүжвчний Батууг сайхан барьцны өдөр жогч аялаа. За эрхэм хүндэт наадамчдаа 512 өхөөс Рин чадал уруханаараа шалгарсан Тэрүүний удаалт хоёр бүх талбай давин дэвсээр орж ирлээ. За артамнаа талрах чинь аа. Боргороо төлчлээ. Балцдын сэтгэл бас их сайхан баясаж богцны арчаараа бас их бадарсан. Ийм сайхан болжитой нэр байна. Сайхан нутгад ирээ, ийм сайхан наадамд ороод би одоо ихээр омог шиг баярлж байна одоо. Энэ хуваачарын олоо баярлж. Их та их баярлж. Наадам сайхан боллоо. Үнэхээр их баярлж байна. Наадам налгар наадамчны сэтгэл тэнгэр сайхан боллоо. Эрхэм хүндэт үзэгчдээ наадамчдаа Шилэн гол аймгийн хөвөөшөр хушуунд болсон 11 дугаар удааны ардын их баяр наадам. Өвөр Монголын урд тунаас хорно 5 дахь удааны улаан мөчрийн урлагийн найр 8 мужирны анх төвч удааны Монгол шатрын уралдаан инхүү баяр цэнгэл хажигуулан өлзөөтэй сайхан өндөрж байна. Монгол наадам дэлгэрж байх болтугай. Монгол түмнээ баярлуулж байх болтугай. Сайн үс бадарч байх болтугай. Энэхүү 6 өдрийн турш та бүхэндээ уг уралдааны тухай мэдээлэл хангасан хамт олонныхаа өмнөөс баярснаа илэрхийлье. Баяртай наадамчтай үзэгчдээ.